Дэлхий дээр жижиг шахууд тогтсон нэгэн зүйл байна. Энэ тухайн улсын дотоодын нийт бүтээгдэхүүнээс 10-аас доошгүй хувийг эмнэлгийн салбартаа зарцуулдаг байх юм. Гэтэл манад энэ тоо 2.7-оос ердөө 3 орчим хувьтай байна. Энэ хөгжил буурай Африкийн нэг улстай тэнцвүүцэх хэмжээ гэдгийг онцлох ёстой. Монгол улс төсөв хүндэрсэн гих шалтгаанаар эмийн төсвийг 30% бууруулсан батллаа. Өнгөрсөн 2014 онд эмийн төсөвт 9.6 тэрбум төгрөгийг төсүүлж байсан бол энэ тоо энэ жил 6.9 тэрбум ботлоо буурсан байна. Үнэхээр байдал үнэхээр хэцүү шүү дээ. Одоо 6 сар 7 сар гэхэд бүр эмгүй болно шүү дээ. Тэр бол гарцаагүй болно. Тэгээ одоо яах вэ? Хүн эмнэлэгт хэвтлээ гэхэд одоо эмээ авч л очихоос одоо аргагүй байдал яалаа шүү дээ. Орон шүү дээ тий. Тэрнээс өөр яах вэ? Айлч орон эдийн засаг хямарж болно тийм ээ. Санхүүжил төрөнг оролт байхгүй байж болно. Тэгтээ эрүүл мэндийнхаа салбараас тандаг засгийн газар улс гэж ер нь бараг байхгүй шүү дээ. Анх төсөв баталж байхад их хурл дээр эрүүл мэндийн салбараас төсвийг танахгүй л гэдээс яг үнэ хэрэг дээрээ гараад ирэх дээр танагдал гараад ирсэн шүү дээ. За нэг дүүргийн эмнэлэг дээр жишээ авч үзье. Чингэлтэй дүүргийн нэгдсэн эмнэлгийн эмийн төсөв мөн оныхоос 24% буурчээ. Өнгөрсөн жил 700 сая төгрөгийг улсаас өвч байсан бол энэ жил 523 сая төгрөг болтлоо буурсан байгаа юм. Жишээ нь гэхэд сахарын өвчтөө буюу диабеттэй хүн эмнэлгийн хяналтанд байдаг. Зарим нь эмийн эмчилгээ хийдэг бол за хүндэрсэн өвчтөнгүүд тариа хийлгдэг байх жишээтэй. Энэ хүү эмчилгээний мөнгийг улсаас даана гэд заачихсан. Харамсалтай нь ийм төсвөр 7 сараас хойш эм тариа олгох боломжгүй байгааг онцолж байна. Танад дээр сахарын өвчлөлтөө диабет эмчилгээ хийлгэж байгаа хичнээн ийм одоо эмчийн хэлтэнд дэдэх хүн байдгийг ийм тариа авдаг авах ёстой. За нэг одоо нэг 40 хүн байна. Одоогийн байдлаар бол арга цаг аваад байна. Одоо бол ялчихгүй нэг стандартанд угаасаа өгөх ёстой тий. Өгөх ёстой юм одоо өгчлээ. Тий. Тэгээ энэ байдал одоо урагдаа үргэлжлэх нь энэ төсөөр явах юм бол угаасаа тэгэл 7 сар хэл бүхэн зогсно. Нэг сахарын өвчтэй хүн нэг ширхэг эмийг 3-аас 5 мянган төгрөг байдаг бол эм уух шаардлагатай 500 орчим хүн чингэлтэй дүрхт байна. За харин сахарын өвчнө хүндэрсэн буюу 15 мянгаас 25 мянган төгрөгийн үнэтэй тариа илэгдэх хүн 40-өөс 70 байгаа юм а. Тэгэхээр эдгээр хүмүүст өгөх эм тариа 6 сар гараад байхгүй болно гэдгийг хатуухан хэлхэн зөв юм а. Иргэд харин өвчин тохиолдолд өөрсдөөсөө эмнийхээ мөнгийг гаргах боломжтой хэсэг талаар бид иргэдээс тодруулга авлаа. Татгалын мөнгө оруулсан гэж байж байгаа юм биш. Би төснөө чулуутай чинь чулуу хайлагдаг юм уу юу явдаг л да. Тэгээд тэр нэлийн үнэтэй. Тэгээд нэг дууссан гэж байгаа юм чи ямар бөглөрч хөлтэй нэш мөнгөөр л автдаг шүү дээ. Одоо тэгэл шүү хүнд нөхцөл үүсэх илүүтэй бодлоо. Ядуу ус бол хөгжлийн бэрхшээлтэй усуд энэ их өндөр юм юу нэг зааж чадахгүй. Юуэс үнэхээр эрүүл мэндийн дээр ахурч л одоо өхөл аюул орох баг. Тий. Өвчин эмгэн уламлах сэтэрх бах. Би тэгж бодчих. Тийм боломжтой баг штий. Тэр чинь нийгмийн даатгалын хөнгөлтөөр юм авдаг гэлээ аптекуд байдаг штий. Хэрвээр үйлчлүүлэхийг боддог тий тэр нь бас ховор байдаг юм тий. Бүр л хэцүү болох тийм. За нийгэнтэй уус хүмүүстэй шаардлагатай наад захын эм тариагаар нь хангаж дийлэхгүй хүч хөрөхгүй болсон бол нийтэд албан ёсоор зарлах хэрэгтэй. Өнөөдрийн өрөөр арга цаасан байдалтай байгаа нийслэлийн эмийн төсөв ийхүү анхаарлын төвд орж хөндөх ёстой сэдв болж хувирлаа. Дахин сануулхад нийслэл данстай төрийн үйлчлэгээний төрх газрууд хүүхдийн эмнэлгүүд, дүүргийн эмнэлгүүд 7-р сараас эхлээд эм тарианы нөөцгөлж байна.